Монгол улсын соёлын тэргүүний ажилтан Дуучин Алгагийн Орсо сэтгэлийн чамда уран бүтээлийн аялал тоглолт 11-р сарын 1-нд Хувалтын Дарим Сум, 11-р сарын 3-нд Ховд аймгийн Булган Сум, 4-нд Уинч, 5-нд Алтай, 6-нд Цэцэг, 7-нд Мөсд, 8-нд Мөнх Хайрхан, 9-нд Манхан, 10-нд Эрдэнбүрэн, 11-нд Дөрвөн, 12-нд Чандван, 13-нд Зэрэг, 14-нд Дарим Сумдад тус тус тоглоно. Тоглолтын дөрлөгөр Монгол улсын соёлын тэргүүний ажилтан Басангийн Оюнхүү, залуу уран бүтээлч Баасан Одын Ардна Базар нар оролцсноо.